Эхлээд аль нэг наманд ангаараа нэр дэвшүүлээд юм уу, зардлаад ангаараа гаргаад, эсвэл өөр эвсэлд нэгдээд ингээд явчих юм бол хориглоод, а ийм үйлдэл хийх юм бол эвсэл задарсан тооцсноо гэд их ойлгомжтой залтаа байгаа юм. Одоо ингээд өөрчлөлт нэрийлээд ороод ирэхлээр дангаараа дэвшүүлж болохгүй, дангаараа зардал гаргаж болохгүй, хориглоно гэчээд а хизээ энэ үр дагавар ойлгомжгүй байгаа. Хориглоцоод ямар санкцтай юм ойлгомжгүй. А тэгээд эвсэл хизээ задарсан дараа тооцох уу гэхээр 50 нэг нь гараа явцсан ч гэсэн эвсэлд үлдэж байгаа намуудын нийт гişүүдийн 51-ээс дээш нь үлд гişүүдийн дээш нь үлдчихүүлгээд ингээдлэр энэ их маргаан дагуулнаа. Энийг одоо хоёрдугаар эцсийн хилцүүлгүүд одоо өнөөдөр чиглэл авдаг юм уу яг эцсийн хилцүүлгүүд янзлахгүй бол гişүүдийн тоо гэдэг одоо хин тэрийг гаргаж ирэхийн тэрийн тоолол ингээд нэлээ ажил болох юм болов уу гэж бодоод байгаа юм. Би тэгээд болд гişүүн юм санал гаргаад байгааг ер нь санааг нь бол би ойлгоод байгаа юм. Дэмчгэч бэлэн байгаа. Гэхдээ томьёолн биш үнэ. 51 гişүүдийн 51-ээс дээш гэдэг чинь бол ядаж намуудын 51 байдгийн тэр байдаг юм уу? Яадаг юм одоо нэг иймэрхүү юм бодохгүй бол хэдүүлээ вэ шүү дээ. Дараа нь сонгуулийн дараа нөгөө сонгуульд эвсэж орсон нам чинь хідэн гişүнтэй үлдчихв хід байсан гэл ингээл тэр нь одоо мөн ч юм уу хідийг дэвшүүлсэн гэл бөө утга учиргүй төгсгөлгүй хэрүүл болох нь. Хоёрдугаарт ерөөсөө эвсэлд болж орж байгаагийн гол ач холбогдол нь иргэд сонгогчд тэр эвсэлд санал өгж байгаа байхгүй юу? Ерөөсөө л эвсэлд тэр эвсэлд нэгдэж орсон намуудад. А тэгээ хин нэг нь байхгүй болчихлоо тэр эвсэл байх уугүй юу гэдгийг бид нар бас бодож үзэх хэрэгтэй байгаа. Ягд гэвэл сонгогчдод бид нар эвслийг л танилцуулсан байхгүй юу? Тэгэхээр энэ асуудлуудыг бодолцоод их хурлын дарга чиглэл өгвөл энийг эцсийн хилцүүлэг дээр ярьмаар юм байна. Энэ ажлын хэсгийн санал биш шүү гэдгийг бас гişүүдэд анхааруулах гэсэн.